За, бүр амьдралын хамгийн чухал зүйл гэд хэлье гэх юм бол юу юунаас илүү те, юм бүхнээс илүү хайр хамгийн чухал юм аа л гэж хэлээд байгаа. Хайр байж ижил хүн гэдэг юм чинь оршино. Хайр байж ижил бид нар бие биенээ уучлана. Хайр байж ижил бие биенийгээ дэмжинэ, өсгөнө, хурцлна те. Хайр байхгүй бол хэзээ ч юм ингээд бүтэхгүй юм шиг. Хайр бол хамгийн агуу юм гэл ишлээд шүү дээ те. Эдүгээ итгэл, найдвар, хайр гурван үлддэг ч хамгийн агуу нь хайр мөн гэлдэг чинь. Тэгэхээр бие биенийгээ гоё хайран дотор тэвчээртэй хандаад, хайран дотор өөрийгөө даруусгаал тэгээсээ гэж аймар их хүсэж байна даа. Одоо нийгэмд чинь тэгэл бие биедээ тэгэл айгүй муухай харьцдаг шүү дээ. Тэвчэрлээс авахуулаад хараагаал те. Хараалаа гээд тэр хүн яах чи эргээд буцахгүй, тэгэл нийгэмд болоод өнгөрцөн асуудал бол хараалаа гээд буцахгүй шүү дээ. Тийм болохоор хараахын оронд ерөөе, гоё бие биенийгээ нурааж унагааж доош нь хийж бүлийдэж ингэхийн оронд гоё босгон байгуулъя те. Зориг дутагдах мөчид хэн нэгний түүх л чамайг түшдэг. Subscribe хийгээд лхагва гараг бүр хамтдаа шинэ түүх сонсоцгооё.